За энэ засгийн газраас өргөн мэдүүлсэн хүүхд хамгааллын тухай хуулийг бол дэмжиж байгаа. Ингээд ажлын хэсгийн дарга Идэр Бат гишүүнээс бас асуулт асуух гэсэн. Би энэ 2023 оны 11 сарын 16-нд танд нэг албан бичиг явуулсан байгаа. Энэ дээр болохоор энэ төслийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1-ийн 6-д хуулийн этгээд нь өөрийн цалингийн нийт сангийн 1-ээс доошгүй хувьтай тэнцэх хэмжээний мөнгө хөрөнгийг хүүхэд хамгааллын бодлого зарцуулж байхаар одоо заасан чухал заалт гэж үзэж маш дэмжиж байгаа. А гэхдээ үүнтэй холбоотойгоор нэг чухал ач холбогдол бүхий зохицуулалтанд энэ малчит хуваарь хөдөлмөр эрхлэгчд болоод албан бус эдийн засагт ажилладаг хүмүүсийн хүүхдүүд одоо энэ хүүхэд хамгаалт зарцуулах хөрөнгийн асуудал орхигдож байгаа энэ асуудлыг нь үндэс болгоод 6-гийн 1-ийн дээр одоо 6-гийн 1-ийн 7 гэдэг дээр би бас зарчмын зөрүүтэй саналыг таныг одоо дэмжиж өгөөч гэж албан бичиг явуулсан. Энэ дээр одоо 6-гийн 1-ийн 7 дээр албан бус эдийн засагт ажиллаж байгаа малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчийн хүүхэд хамгааллын зарцуулах мөнгөн хөрөнгийг энэ зүйлийн 6 хэсэг заасан зориултаар аймаг сум нийслэл дүүргийн төсөв болон хамтын хилцээрт тусгаж хэрэгжүүлнэ гэдэг энэ заалтыг оруулж өгөөч гэж энэ тань руу 11 сарын 16-нд албан бичиг явуулсан байгаа. Энэ дээр одоо ямар байр суурь баримталж байна вэ? Энэ одоо зарчмын зөрүүтэй санал хураалтанд орох уу? Энийг надад тодорхой хариулж өгөөч. За, хуулийн дээр хүүхэд хамгааллын зардалтай холбоотой нөлөөдгүй зарчмын том өөрчлөлтүүд орж ирж байгаа. Нэгдүгээрт одоо төрийн болон одоо бүх байгууллагууд цалингийн сангийнхаа одоо бас 1% хүүхэд хамгааллын зардалд одоо тусгах ёстой гэсэн нэг ийм заалт байгаа. Гэхдээ ийм заалт бас Ахмадын хуулийн дээр байгаад эргээд аудитын байгууллага энэ дээр ялангуяа улсын төсвөө сууж санхүүжиж байгаа босоо удирдлагатай газруудад бас хэрэгжихгүй ийм бас нэг хаалт гараад идэг. Орон нутгад бол энийг бол одоо орон нутгийн төсвөө санхүүжиж байгаа байгууллагууд бол бас тодорхой хэмжээнд шийдэд явцдаг ийм зүйл байгаа. А гэхдээ ажлын хэсэг дээр энийг бол нэлээ яриад аудитын байгууллагаас ийм хаалт хийх одоо бас бололцоо гарахгүй ээ. Энэ ингээ хэрэгжээд явна гэсэн байдлаар одоо шууд тусгаад ингээд явсан байгаа. За, нэг хүүхд хамгаалалттай холбоотой зардал. А хоёрт бол таны хүсэлтэн дээр албан болон албан бусаар ажиллаж байгаа хуваарь хөдөлмөр эрхлэгчийн ингээд хүүхдийн асуудал байгаа. Тэгээ энэ дээр бол одоо хүүхдийг хөдөлмөр хийлгэхэд одоо хөдөлмөрийн тухай хуулийн дээр 13-аас 16 насны хүүхдэр хөнгөн хөдөлмөр хийлгэж болно л гэсэн одоо тийм зүйл заалттай. Тэр нь одоо тусгай зохицуулалттай ингээд одоо явж байгаа юм байна лээ. А нөгөө талаасаа энэ дээр бол одоо аймаг орон нутгийн төсөв хамт төсөв тусгаж өгөөч, аймаг орон нутгийн төсөв тусгаж өгөөч гэсэн ийм зүйл заалт байгаа. А бидний хувьд бол ер нь энэ хүүхэд хамгааллын үйл ажиллагаа өнөөдөр бас доголдож байгаа. Одоо байгаа бүтц маань бүрэн 100% ажиллаж чадахгүй байгаагийн шалтгаан бол энэ төсөв хөрөнгөтэй бол шууд холбоотой байдаг. Би бол одоо бас сумын хамтарсан багийг ахалж ажиллаж байсан хүний хувьд бас олон зовлон бас мэднэ. Тийм учраас энэ хууль дээр бид бүхэн энэ анхан шатанд болно, дунд шатанд энэ хүүхэд хамгаалалттай холбоотой тэр дундаа бүр анхан шатанд хамтарсан багийн үйл ажиллагааны зардлыг тухайн одоо нэгжийн төсвийн төслийг тухайн шатны иргэдийн төлөөлөгчдийн хуралд 11 сарын 24-ний өдөр өргөн барихтаа төсвийн төсөлд нь тусгаад оруулах ёстой гэсэн ийм зүйл заалтыг оруулж өгч байгаа. Тэгэхээр яг төсвийн төсөлд гэж зариу тусгаж өгсөний учир шалтгааныг бол ойлгож байгаа бах. Төсөв хэлэлцээд эхэлсэний ард дээр хаа нэгтээгээс энэ тэндээс нэг жижиг сажиг мөнгө хамж ирээд зардал тавихгүйгээр төсвийн төслөө өргөн барихтаа мөнгөө тавьтсан хүүхэд хамгааллын үйл ажиллагаа найдвартай жигд тасралтгүй явах энэ бололцоог л энэ төсвийн бодлого дээр бас тусгаж өгсөн байгаа. Тэгэхээр үндсэндээ хүүхэд хамгааллын зардалтай холбоотой ийм хоёр зүйл байгаа. А хүүхдийн хөдөлмөртэй холбоотой асуудлыг бол төсөв дээр тавих одоо бололцоо байхгүй. А гэхдээ энэ бол хөдөлмөрийн хуулиараа 3 талт хэлэлцээрээ хүүхдийн аюулгүй байдлыг хангахаас ахуулаад ийм бэлэн зохицуултууд бол бас байдаг юм билэ гэж би одоо гишүүнд хариулъя.